buy your mom an iPhone. Тодорхой апдейт бол гарсан байна. iPhone 8, iPhone 8 Plus, iPhone 10 гэх одоо iPhone-ууд дээр бол энэхүү апдейт нь бол гарсан. За тэгээд хэдүүлээ Apple-ийн сайт руу орох юм бол мэдээчрэг хоёр зэгтээ апдейт мэдээлэл аюулгүй байдлын кодын сайжруулалт тол орсон гэсэн үг. За хамгийн ихний сектор нь болохоор Core Media гэдэг сектор орсон байна. За тэгээд Web RTC гэдэг сектор бол орсон байна. За тэгээд ерөөсөнгө ингээл болоо. Айгуу цомхон апдейт. iOS 16.7.7 одоо марчсан эдгээр зүйлс дээр бол та кодын сайжруулалтаа ол оруулсан байна. За тэгээд iOS 16.7.7 ямар ч гэсэн гардыг юм байж. Тэгээд нэг сони юм болсон. Америк нэгдсэн улсын Department of Justice гэдэг газраас Apple-ийг шүүхт өгсөн. Monopoly байна гэдэг утгаар нь тэгээд ер нь бол ингээд өөрийнхөө улсын компанийг улсын өөрөө ингэж нэг шүүхт өгнө гэж байдаг юм би бас үнэхээр гайхаж байна. Тэгээд сүүлийн 20 жилийн турш Apple бол хамгийн өндөр үнэлгээтэй гэдэг компани боллоо. Тэгээд үнэхээр ингээд Monopoly байна. Зах зээлийн бол одоо гар усны зах зээлийн 65-70% эзэлж байгаа гэдэг одоо шалтгаанаас болж бас бусад одоо нарийн зүйлсүүдийг дурдаад Apple-ийн гэдэг одоо шүүхтөд л ингээ өгч ийна гэдэг бол одоо дурдсан байгаа. Тэгэнгүүт ингээ монопол гэж байгаа. За тэгээ монопол гэдгийг нь утгын харангууд тухайн зах зээлд ингээ цор ганц ингээ үйлдвэрлэгч эсвэл цор ганц ингээ яг худалдаа одоо эрхэлж байгаа тим одоо ойлголт юу л тийм ээ. Тэгээд одоо өөрт нь төхөж ирэх одоо орлож болох тим зүйл өгт байхгүй. Тийм одоо зах зээлийг болоод мах зах зээлд одоо төсөлөл үүсэх юм бол одоо монопол болж байна гэж ер нь ойлгох юм байна. Тэгэхдээ яг үүндээ бол одоо яг Америк нэгдсэн улс дахь зах зээлийг одоо Apple-ийн бүтээгдэхүүнүүд бол яг 100% үзсэн юм биш. Бүрч харин одоо яг тоон баримжаагаар ингээ харах юм бол 61.3% гэж бол одоо гарч байгаа юм билээ. Тэгээд сүүлийн одоо жилүүдийн ингээ өсөлтийг нь харах юм бол бас ингээ бүр гэдэг гэж одоо амар тэгж изэрхийлсэн зүйл байхгүй яг уу. Арайч 100% бол биш. Тэгээд энэ дээр бас нэг сони юм гарсан нь юу гэхээр Microsoft бол өмнө нь бол яг ийм 1998 онд яг энэ газраас бас ингэж бол шүүхтүүлж ирсэн байлээ. Тэр нь болохоор бас яг Microsoft монопол байна. Бүглүүтэн зах зээлийн 90% гэсэн юм баг худлаачвар 98% гэсэн баха. Бүр тийм өндөр хэмжээний зүйлийг эзэлж байгаа зүйлдээ монопол байна гэж орж ирж ирсэн байлээ. Гэтэл энэ удаа Apple-ийн жишээн дээр бол 65-70% гэж байгаа. Тэгээд энэ тэгээ одоо зарим хүн яг одоо монопол гэж бод одоо Department of Justice-аас бол яг энийг монополиж үтж чинь Apple-ийн зүгээс л одоо тэгж бол бодохгүй байгаа. За тэгээд өөр бас нэг сонирхолтой судалгаа яг юу явж ирсэн бэ гэхээр одоо яг одоо Америк нэгдсэн улсад одоо яг өсвөр насны хүүхдүүдийн одоо бараг 85-86.7% нь одоо бол ер нь бол одоо яг iPhone ол ашигладаг. Тэнгүүтээ дараагийн гар утсны юу авах вэ гэдэг бол судалгаа бол авсан билээ. Гэтэл ерөөсөө яг судалгаанд оролцсон 80%-ийнх нь одоо тэр өсвөр насны хүүхдүүдийн бүр 85%-аас нь 86% нь бүр дахиж угаасаа iPhone одоо авна гэдэг одоо судалгаанд оролцсон юм билээ. Тэгээд бол яалтчгүй энэ дээрээс харахад бол хүссэн хүсээгүй Америкт бол угаасаа л iPhone бол зөнхөлдөг. iPhone угаасаа л бүх хүмүүс л барьдаг. Тэгээд одоо өсвөр насны хүүхдүүд одоо тэр том болоо судалгаанд оролцох юм бол одоо саяны одоо Америк төслийн зах зээл дээр яг одоо байгаагийн одоо DOJ-ийн дурдсан 65-70% ч нь одоо 5-10 жилийн дараа авах тэр нь одоо бүр одоо хэдэв болох юм мэдгүй нэг өөр ингээд угаасаа Samsung-ийн утсан байна, Google-ийн утснууд байна, одоо хятадын брендийн утснууд байна, зөндөө утснууд байгаад тахад өөр ингээд одоо худалдаа эрхэлж байгаа гар утсны компаниуд байгаад тахад Apple-ийг цор ганц ингээд одоо монопол гэж одоо шүүхтгэж байгаа нь бол жоохон сонин болсон гэсэн. Apple-ийг хууль зөрчиж бүтээгдэхүүний үнэтэй зардаг, ингээд л үнэтэй зар хэрэгэх бол байхгүй. Бусад одоо өршөлтөгчдийн төхөөрөмжүүдийг муу харагдуулдаг гэж хэлсэн байгаа. За тэгээд DOJ-гээ Department of Justice гэдэг бага энэ одоо газраас гурван зүйлийг бол одоо гочлж хэлснийг бол би ял одоо та нартыг товчлоод бол хүргэе. Хамгийн ихэнд бол за Apple Watch-ыг зөвхөн iPhone-тай холбогддог буюу ecosystem дотор одоо ингэж ecosystem дотор ингэж боодог гэж хэлсэн байна. За хоёрт болохоор өөртөө iMessage-ийн нууцлалаа сайн хийдэг мөртлөө энгийн ногоон text message-ийн нууцлалыг сайжруулдаггүй гэж хэлсэн байна. Энэ нь бол яг бас одоо ойлгож болохоор шалтгаануудыг бол хэлж ийсэн. Тэгээд iPhone хэрэглэдэггүй хүмүүстэй харьцахад төвөгтэй болгодог энэ iMessage чинь. Тэгээд зөвхөн iPhone-оос iPhone байдаг бас ингээд одоо өөрсдийнхөө ecosystem дотор ингээд босс үйл явдал. Тэгээд үүндэл нэг сонир зүйл болсон. Нэг ивент дээр л одоо Apple-ийн CEO Tim Cook одоо үсгийн судлаас яг боссон нэг хүн ээжтэйгээ харилцахад гэхээр асуудалтай байна. Ягаад гэвэл ээж маань Android одоо баг барьдаг, би болохоор iPhone барьдаг. Тэгээд ийм болохоор одоо ээжтэйгээ харилцахад төвөгтэй байна гэсэн чинь
тухайн яг үед яг Тим Кук дүүл ээжтэй iPhone аваад өгчхөө гэдэг яг хэлжсэнийг энэ саний яг одоо Department of Justice-аас бүр ингэж хүртэл хэлжсэн гэдэг юм бүр их цохож бол дурж исэн. Тэгээ та нар тэрийг нь одоо харах хэрэгтэй гэж бодож байна. Certain videos or she can't see me certain videos. And so we leave by your mom an iPhone. iPhone дээрх төлбөрийн хэрэгсэл зөвхөн Apple Wallet байлгадаг. Тэгээ бусад төлбөрийн хэрэгслийг байлгах боломжийг нь хязгаарладаг. Жишээ нь бол одоо Tap to Pay функц зөвхөн Apple Wallet app дээр байгаа нь асуудал ингээ болоод байна. Одоо өөр дурдсан зүйлүүд гэвэл бас Apple-ийн бас бас app-ууд, вебсайтуудын ажиллах хурд зэргийг бол ингээ бууруулдаг гэсэн байна. Энэ дээр бол нэмэлт тайлбар хэлэхэд угаасаа iPhone дээр одоо Safari-гаар apple.com гэж орох, Chrome-оор apple.com гэж ороход Safari нь угаасаа хурд ордог. Өөр өөртэйг application-аа өөрийнхөө холбоотой зүйлсүүдрийг угаасаа хурд уншдаг. Энэ бол бас ингээ угаасаа бодит бүрний факт. За тэгээ бас өөр зүйл яг дүрцсэн мэхэр одоо тоглоомтой холбоотой cloud gaming одоо яг app store дээр ингээ байгуулдаг учраас хэрэглэгчнэр график шаарц үнэтэй утас дэмжих тоглоомоо байршлуулдаг гэж бол хэлсэн. Энэ нь л надад жоохон сонир санагдсан. Энэ жоохон бас арай хэтрүүлэгтэй бас жоохон ярих тал бол байсан. Тэгээд ер нь тэгээд бас хөгжүүлэгч нар дээр хүртэл одоо бас нэг юм ярьсан байсан. Хөгжүүлэгч нарт таалтай, хэрэглэгч нарт таалтай байдлыг Apple үүсгэж байна. Ягаад гэхээр хөгжүүлэгч нар зүгээр л өөрсдийнхөө хөгжүүлсэн одоо бүтээгдэхүүнээ ер нь App Store дээр тавихын тулд заавал 100 долларын хурамч, ер нь бол 90 сая долларын хурамч жил болох юм бол төлдөг. Энэ нь бол надад л айгүй бодитоор айгүй гоё яг ойлгоход хор туссан. Ягаад гэхээр миний хувьд бас яг App Store дээр өөрийнхөө хувь аккаунтаар одоо өөрийнхөө аппликейшнийг хөгжүүлээд гаргах гэхээр заавал 99 доллар надаас бол шаарддаг байсан. Тийм учраас одоо энгийн хувьэрэл одоо хөгжүүлсээр байнг ингээл байнга 100 долллараар жил болгон төлөөл өөр их аппликейшн гаргана гэдэг бол ер нь бол бараг тийм байхгүй. Заавал нэг хувь компанид орж иж тэр хувь компани аккаунтаар дамжуулж одоо өөрсдийнхөө хөгжүүлтийн ажлыг одоо App Store дээр үйлчлүүлж хийдэг ийм бол асуудал байдаг. Энэ бол надайг бол одоо яг сэтгэлд хамгийн яг ойлгохт хор олбоож исэн. За тэгээд хэрэглэгчнэрийн зүгээс бол мэдээж хэрэг өндөр төлбөр нэхдэг гэдэг зүйлийг бол ярьж исэн. Мэдээж хэрэг iPhone бол маш үнэтэй ус. Ялангуяа iPhone гэлтгүү угаасаа Apple-ийн бүх бүтээгдэхүүнүүд л угаасаа л үнэтэй байдаг. Тэр нь угаасаа дандаа шүүмжлэлийн гол байвалдаг. Тэгээд Department of Justice-аас ер нь ийм үнэтэй, ийм заавал өндөр төлбөр төлөх хэрэг бол байхгүй гэд зүйлүүдийг хэлсэн. Тэгээд ер нь саний дурсан бүх зүйлийг ер нь бол одоо DOJ-гээс ер нь одоо шийдвэрлүүлэхтэй өөрчлөх Apple-ийг энийг өөрчил гэж л ер нь бол гарч ирж байгаа гэсэн үг. За тэгээд ийм үйл явдал босны дараа Apple-ийн зүгээс яг аль бийс орол өөртөө хариуг бол хэлсэн. За юу гэж хэлсэн мэй гэхээр за бидрэл ингэдэ одоо хүмүүсийн хэрэглэх дуртай технологийн өдр бүр ингэж одоо тэ илүү одоо сайжруулж илүү одоо инновацлог байдлаа хадгалж одоо хоорондын төхөөрөмжүүд хоорондоо одоо синхрон ажиллагааны тал дээр сайн байлгахын тулд за мөн төвчлэн одоо хүмүүсийн хувийн нууц одоо чухал нууцлын тал дээр бас бид нэгж хүмүүсийн нууцыг хамгаалж ажилладаг. Тэгээд хэрэглэгч нартаа зориулж тэ энэ хүү гайхалтай одоо туршлагаас хаваалцж энэ одоо технологийн одоо зүйлсээ ингэж бүтээж явдгаа. Энэ бол бидрийг бол хинбэ гэдгийг бол хэлтгэнэ гэж бол хэлсэн. За тэнгүүтээ яг энэ гаргаж ирсэн энэ одоо хуулийн энэ яг одоо шүүх төгсөн байдал ер нь бол бидрийн байгаа байдлыг бол ганхуулж байна. Хэрэв үнэхээр л тэ бидрийг одоо яг өөрсдөө гэн хэлсэн бүх зүйлс одоо яг билээ болоо бидрийн одоо байгаа байр суурийг ганхуулчих юм бол одоо бидрийн зүгээс одоо яг өмнө нь ямар байдаг байсан, өмнө нь ямар лаг ажиллагаатай ямар лаг одоо технологийн хувьд, үйлний системийн хувьд, тэгээ хардвер, софтвер хувьд яг ямар мундаг байсан шигээ яг өмнө шигээ байж чадахгүй байдалд бол хүрхэх нь вэ шүү гэдэг талаас нь бол одоо хариу тайлбар бол өгсөн байлээ. Ерөнхийд нь ингээд дүгнэлт ярихад одоо жишээ нь өөр нэг жишээлийг хэл одоо чинь AirPods шинийг зөв үйлчилгээний систем дээр байгаа iPhone дээр анимашн дээр ингээл гараал гоё ингээл синхрон гоё ажилтдаг. Тэнгүүд Android дээр бол тийм байхгүй. Заавал хүчээр те settings руу Bluetooth дээр бол заавал connect гэж даруулж хийж ажилтдаг байх жишээ. Иймэрхүү зүйлс жижиг сачиг зүйлсүүд дээр ер нь бол орж ирж байгаа надад бол гоё санагдсан. Тэгээд ер нь бол тэгээд Apple Watch зөвхөн одоо iPhone дээр одоо гэдэг шүүмжлэл бол яалтчгүй зөв. Гэхдээ тэгээд тэглээгээд Apple-ийн талаас бол одоо аль болохын асуудлаас хөнгөн одоо мултрахыг бол бодно. Харин Department of Justice-аас аль болох бүх зүйлсээ одоо биелүүлэхийг бодно. Гэхдээ наандаж ядчих тэр iMessage-ний тэр цэнхэр бабл, ногоон бабл тэ энэ асуудлыг бол одоо шийдүүлж чадах болов уу гэж бодож байна. Ягаад гэвэл угаасаа
iOS 18 дээр одоо энэ зум хөгжүүлэлт нь бол одоо аль бисаар эхлээд явна. Тэгээд яг өвөл хавцаа намар өнгөрсний дараа одоо ногоон текст мессеж зурган дээр одоо RSS одоо дэмжигдээд одоо зураг бичлэг гэх мэт одоо чанартай дүрс мөрсийг явуулах темирхүү зүйлс бол одоо дэмжигдэж эхэлнэ. Энэ нь бол ямар ч шийдэгдэх юм байна. Аа тэгээд харин Samsung-ийн утсан дээр тэгээш Apple Watch-ийг холбоо амар гоё яг iPhone дээр ямар ажилтдаг шиг Samsung-ийн утсан дээр Apple Watch-ийг тэгээж ажилламж гэсэн зүйл бол одоо бараг л болохгүй байх гэж бодож байна. Тэгээд миний хувьд яг гол хэлгээд байгаа санааны юу вэ гэхээр Apple ингээд ecosystem-аараа ингэж боож хэрэгснээр боож ecosystem дээр ингэж байлгах ecosystem-аас гараад яг дахиж одоо тэр ecosystem-аа өөртөөхөө хүссэн бүтээгдэхүүнээ үүсгэхийг бол айгүй үнэтэй тусах гэдэг юм уу яг нэг ийм зүйлийг л одоо Department of Justice-аас Apple-ийг бол одоо ингэ шүүхтж байгаа. Тэгээд яг эцэст нь бол яг яа тусыг бол хэлж мэдэхгүй. Гэхдээ ямар ч юм тэгээд яг энэ одоо энэ зүйл бол маш удаан хугацаанд үргэлжлэн гэж бол бас ингэж бас тийм нэг яриануд үлээсэн. Гэхдээ ямар ч юмсэн тэгээд дүмгэн данган зарим нь л бэлгэдэх бах. Тэгээд Apple-ийн зүгээс л үр нь хөнгөн ультрал дуусах бах гэж бодож байна. Та нарын зүгээс бас яг энэ ecosystem баригдмал байдал юу та нарт яаж нөлөөлдөг вэ те? Заавал одоо MacBook iPhone гэх нэг баригдсан нэг тийм зүйл юу нэ та нар юу гэж бодож юм заавал iPad гэл заавал AirPod гэл те энэ иймэрхүү зүйлсүүд ингэж хязгаарлагдлуулж байгаа та нар хэвд юу нэ ямар вэ одоо comment сектор хаалцараа